жилийн яригдж байгаа хөтөлбөрийн тухай хуулийн шинжилсэн найруулга энэ парламентод хилцэгдэх төгсөн байна. За манай улсад хамгийн их зөрчигддөг хөтөлбөрийн аюулгүй байдлыг хангах асуудлыг тодорхой зохицуулахар төлөвлөж байгаа юм а. За үйлдвэрчний эвлэлийн хувьд иргэдийн амь насыг хамгаалах асуудалд гол анхаарлаа хандуулах ёстойг илэрхийлж байна. За хөтөлбөрийн тухай хууль шинжилсэн найруулгад хөтөлбөрийн нөхцөлийг сайжруулах хөтөлмөрчдийн эрх ашгийг нэмэгдүүлэх заалтуудыг багтаач. Хуулийн төслийн багт Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооноос албаныхан оролцож хөтөлмөрчдийн эрх ашгийн төлөө үгээ хэлж саналаа нэмэрлэж байгаа юм а. За тухайлбал ажил хаях эрхийн асуудлыг тодорхой тусгасан за мөн байгуул дотоод хим хэмжээ салбарын хамтын хилцээр үйлчлэх хүрээ зэргийг нэрлэн тусгасан байна. Хөтөлмөрийн харилцаанд хамгийн их шүүмжлэл дагуулдаг хөтөлмөрийн аюулгүй байдлыгч хуулийн төсөлд сайжруулан тусгач. Аль нэг тал нь хүлээсэн үүргээ биелүүлээгүй хамтын гэрээ хэлцээгээр тохирсон зүйлээ биелүүлээгүй нөхцөлд санал шаардлага тавиад шаардлага жагсаал цуглаан хийгээд тэгээ энэ нь одоо бүтэхгүй тохиолдолд ажил хаях эрхийн асуудал. Тэгэхээр энэ ажил хаях эрхийг бол одоо 31 дэх мөрдөгдөж байгаа хуулиас дордуулахгүй байх ёстой гэдэг энэ одоо байр суурийг үйлдвэрчний эвлэн байгууллага хатуу барьж байгаа. Энэ байгуулгын дотор мөрддөг дотоод хим хэмжээ гэж одоо өнөөдөр хэвлэлийн байгууллага байлаа гэхэд байгууллага өөрийнхөө үйл ажиллагааны онцлогоос шалтгаалж дотоод хэм хэмжээг одоо тогтоогоод түүнийг одоо тухайн байгуулгын ажилтан ажил олгогч нарын дагж мөрддөг энэ хэм хэмжээний асуудал. Энэ салбарын хэмжээнд байгуулагдсан хамтын хэлцээрийн үйлчлэх хүрээг хомоод өчөж. Одоо жишээ нь тэ тухайн л одоо нэг тэ байгууллагуудад одоо хэрэгжих өөрөөр хэлбэл одоо энэ хэлцээрийн одоо төлөөлөх энэ чадрын одоо хим хэмжээг хамрах хүрээг одоо багасгах гэж байна гэсэн. Хөдөлмөрийн тухай хуулийн шинжилсэн найруулгыг 10 жилийн өмнөөс боловсруулсан ч өнөөдрийн хүртэл хилцэж батлаагүй байгаа юм. За энэ хугацаанд 2 удаа өргөн баригдсан байдаг. За хамгийн сүүлд буюу 2018 оны 3-р сард тус хуулийн шинжилсэн найруулгын төслийг өргөн барьсан ч дахин сайжруулах шаардлагатай хэмээн буцаагдж байжээ. Энэ удаад хөдөлмөрийн тухай хуулийг өмнөхөөсөө сайжруулах, дордуулахгүй байхад анхаарал хандуулан ажиллаж байна хэмээн албаны их сурвалжууд мэдээлж байна.